Хожмийн нэгэн өдөр хаадын хаан эзэдийн эзний ёсоор Есүс дахин ирэх болно. Тэр цагт өнгөрсөн 2000 жилийн хугацаанд Есүст итгэсэн бүх хүн хамтдаа цуглаад түүнийг баяртайгаар угтах болно. Библийн тойм тайлбар танд хүрч байна. Маркийн 10-11-р бүлэг. Есүс Иерусалим хот руу сүлчийн аялалдаа гарах үед фарисеучуд ч тэрнийг бүдрүүлэхээр улам шаргуу хичээх болсон. Тэд Есүсийг унгаахын тулд янз бүрийн залтай асуултуудыг асуудаг байлаа. Нэгэн удаа тэд Есүсээс хүн эхнэрээсээ салж болох уу гэж асуудаг. Тэдний хаан Херод эхнэрээсээ салсан байсан учраас энэ нь тэдний хувьд халуун сэдвүүдийн нэг болоод байсан. Хэрвээ Есүс тэдний асуултанд болохгүй гэж хариулсан бол Есүс Мосегийн сургаалтаа зөрчилдөх байлаа. А хэрвээ болно гэж хэлсэн бол тэд Есүсийн сургаалыг хэдрхий зөөлөн гэж шүүмжлэх байсан юм. Харин Есүс энэ яриаг салалтаас гэрлэлт рүү чиглүүлсэн байдаг. Гэрлэлт бол Бурхны тогтоож өгсөн зүйл. Тэм учраас энийг зөрчигч бүхэн гим нүгэл үлдсэн гэсэн үг. Бичвэрт салалтыг зөвшөөрсөн ганцхан тохиолдол нь садар самууны шалтгаан байдаг. Энэ тохиолдолд гим буруугүй нэг нь дахин гэрлэх боломжтой болдог. Хүүхдүүд бол гэрлэлтийн үр дүн. Харин гэр бүл салалтаас болоод хүүхдүүд илүү их зовдөг учраас салалт нь хоёр дахин муу юм гэсэн үг. Тэднийг ингэж ярилцах цаур хүмүүс Есүсээр гар хүргүүлэн ерөөлөг гөхөр хүүхдүүдэд авчирсан байдаг. Есүс тэдгээр хүүхдүүдийг баяртайгаар хүлээн авч тэднийг тэврээд гар тавин ерөөсөн. Ингэхдээ Есүс насанд хүрэгчдийг ч мөн өөрт нь хүүхдүүд шиг чин сэтгэлээсээ итгэхийг хүсдэг тухайгаа хэлжээ. Иерусалим орох цаур тэдэн дээр нэгэн залуу гүйж ирээд, "Сайн багшаа, мөнх амийг өвлөн авахын тулд би юу хийх ёстой вэ?" гэж асуудаг. Мосегийн хуулийн дор амьдрагчдын хувьд бол энэ зөв ёсны асуулт байлаа. А гэвч Есүс тэр залууг нухацтай эргцүүлэн бодосоо гэж хүссэн байна. Ингээд 10 хуулийг тэрэнд сануулхад өнөөх залуу хүмүүстэй холбоотой хуулиудыг бүгдийг нь дагдаг тухайгаа хэлсэн байна. А гэвч тэр залууд нэг дутуу зүйл байгааг Есүс мэдэж байлаа. Энэ бол тэрний бурхантай харилцах харилцаа байсан. Тэм учраас бурхан та хоёрын хооронд саад болох зүйлээс ангижир. Тэгээд намайг даг гэж Есүс тэрэнд хэлдэг. Гэвч харамсалтай нь тэр залуу эд баялгаасаа салахыг хүсээгүй. Гунигтай царайлсаар Есүсээс холдон явсан байна. За энхүү үйл явдлын дараагаар Яаков, Йохан хоёр Есүс дээр ирээд, "Та сүр жавхландаа бидний нёгийг баруун гар талдаа, нөгөөг нь зүүн талдаа суухыг болгоогооч" хэмээн гуйдаг. Харин Есүс тэдэнд, "Та нар юу гуйж байгаагаа мэдэхгүй байна" гэж хариулдаг. Учир нь Есүстэй хамт сууна гэдэг нь энэ дэлхий дээр тэрнтэй хамт зовлон эдлэнэ гэсэн үг. Учир нь өөрийгөө агуу болгохыг хүсэж байгаа хүн бүхэн өөрсдийгөө эхлээд даруу болгон үйлчлэх учиртай. Есүс өөрөө ч үнийг хийж байсан. Есүс энэ дэлхийд ирэхдээ үйлчлүүлэхийн тулд биш, харин үйлчлэхийн тулд олны төлөө амиа зориулахын тулд ирсэн байна. Энэ бол Есүсийн энэ дэлхий дээрх амьдралынх нь сүүлчийн 7 хоног байлаа. Хэдийгээр зарим хүмүүс Есүсийг хөнөөхөөр хувилдаж байсан ч өөр олон хүмүүс Есүсийг дагалдаж байсан гэдгийг санах хэрэгтэй. За ингээд Есүс Иерусалим хотод ойртон ирээд хоёр дагалдагчаан илгээж нэгэн илжигний дудран авчрахыг тушаадаг. За ингээд тэд хэлсэн ёсоор нь явж дудран авчраад нуруунд дээр нь дээлээ тохоод Есүсийг суулгадаг. За ингэж дайнд ялсан хааныг ухтан авдаг байсан тухайн үеийн уламжлал ёсоор тэд нэр бүгдээрээ далдуу модны найлзуур барьж чанга дуугаар "Хосана, эзний нэрээр ирэх чинь ерөөлтөө ёо" хэмээн хашгиралдаж гардаг. Дайнд ялалт байгуулад эргэн ирж байгаа Цезар хааныг
их хот хэрхэн угтаж авч байсныг харсан хүмүүсийн хувьд бол энэ хідэн ядуу тарэжтийн цогцолролт огтхонч сонин санагдахгүй байсан нь мэдээж. Тэгвэл Есүс ийхүү Иерусалим хотод орж ирсэн нь яг юугаараа онцгой байсан юм бэ? Есүс ингэж Иерусалим хотод орж ирснээр өөрийгөө хүмүүн төрлөختөн та бидний гэм нүглийн төлөө бурханд тааламжтай тахил болгон өргөж чадах тэргүүн тахилч мөн гэдгийг ил тод тунхагласан гэсэн үг. Нөгөө талаасаа Есүс энэ үйлдэлээр ар түмнээс шийдвэрийг шаардсан. Харин ар түмэн нь Есүсийг үл тоосон байдаг. Гэвч хожмын нэгэн өдөр Есүс хаадын хаан эзний эзний ёсоор дахин ирнэ. Тэр цагт өнгөрсөн 2000 жилийн хугацаанд Есүст итгэсэн бүх хүн хамтдаа цуглаад Есүсийг баяртайгаар ухтана. Есүс тэр цагт өөрийн шин бүтээлүүдийг шин Иерусалим хот руу хөтлөн дагуулна. За тэр цагт бид жинхэнэ сүр жавхлан гэж юу байдгийг нүдэрээ үзэх болно. Дараагийн дугаард Есүс хожим ирэх их зовлонгийн үе болон өөрийн дахин ирэлтийн тухай дурдсан тухай үзэх болно. Библийн тойм тайлбарыг танд хүргэлээ. Библийн хуудасаар дэлгэрэнгүй судлал хичээлийг та Библийн хуудасаар подкастаар сонсох боломжтой. Бидэнтэй холбогдох утас 8085 99 тэгтэг. Мөн Итгэл радио Facebook хуудасаар холбогдорой.